үздэг хаяа доктор анхааргарлаа шүү. Ажил дүр яах вэ? Эрүүл мэнд чухал шүү. Ээжийн үздэг хаяа доктор ихэж байна шүү. Эдмүнг яах вэ? Эрүүл мэнд чухал шүү. Ах ихч дүүгийн шимтэн үздэг нэвтрүүлээ. Айлд бүтээрээ цуглаарай. Аяа доктор. Тушка. Энэ аппаратыг авчирсан тэр хүнийхээ дугаарыг бас надад өгөөрэй заяа. За. Энэ цусны шинжилгээний нэг аппараттай болсон биш бүр. Энийхээ учрыг олохгүй байлаа ста. Би ч юм уу биш. Мангар их мөнгөөр л юм авах юм. Харин тийм одоо наадах чи зээлийг төлөх гэж хоёулаа хэлсэн болох та. Цалин чиний ах вэ наадахаа хоёулаа ажиллуулчих юм бол болох гээд байна. Тэр яг уу тушка чи тэндээс юу тэр нөгөө молежнуудаас миний нэг авчирсан нэг амгаас авчирсан ясуугаа. Ясаа. Тийм. Юуны яс? Яг дунд чүмүний ясуугаа. Тэрийг чи нэг аваад ирдэг хөө. Би тэндээс Албах уу? Тэгээд хүнийх тэр доогуур л байгаа шүү. Хүнийхээ. Тэг хүнийх. Наагуу чи харин нэг юм хийх гээд юм би. Йоо. Яаваа тушка. Хөөш тушка юу болов? Нэг л бүрэлцээл явчих чинь. Яасан гэнэ чи? Одоо суудаг нааш. За. Тоглоод байгаа юм чи тоо. Чинь ийм ч юм болно гэж баймаргүй юм да. Бас харуулж байна яаж юм? Салиараад байгаа юм чи ч тоо. Алло, наад нэг юм анаа шүү. Штий. Яачаад байгаа юм бэ? Зүгээр нэг л бүрэлцээл явчихаа сая тонгоогоо боссон чинь. Бүрэлцээ явчлаа. Өмнө чамд ингэж шинж тэмдэглэж юм уу? Хоолунд идсэн байсан уу? Үгүй. Идэггүй. Алио шинааш гараа өгдөө. Пүүс ч үзэх юм. Пүүс чи ер нь жоохон соловтор л байна да. Алио дэше хаа да. Хилээ гараа да. Хүүшээ чи маягдаад байна. Маягдаад байна. За чи жоохон наа төр байж яах вэ? Би ер нь жоохон хөвчих уу? Чайлт наанад хөвчих. Энэ хоолунд идээгүй болохоор ингэж үний яаж юм. Гэтэ бол тушка. Баг зэргийн чамд цус багталтын шинж тэмдэг бас байна шүү. Цус багталтаа. Тий, ер нь багтаа энэ цус багталтыг бүрэлцээл байгаа юм шиг харагдах юм. Хай би ингээд өөрөө юу? Тий. Юу ч яриад. Нүдний хараа муудаж байгаа юм. За чи наана байж зүгээр. Би доошо богоод нэг чамд нэг цаа унд тохиолж игээд. Энэ нэг юу гинэ хоол гинэ. Тэрэ хоол аваад тэгээ. Оо за сайн байна. Чи эзээ орж юм. Өө би энэ доогуур явж байгаа сайн орчихлаа шүү дээ. Өө за ямар ажил хийж байгаа? Өөний хоолонд чи хоёроо эргээе гэж бодоод ороод. Тэгээд доошо боосны тушкад нэг хоол авчихгүй. Энэ нэг юм чимгөө толгой тарих нэргээд унтлаа. Өө бүр хөвтцээ. Өө энэ их тунхалцсан. Хүш хоолонд гэж над нэг эцсийн хоолны нэг илүү гарсан нэг юм баг шүү дээ. Энэ болохоор. Эцсийн хоол нь илүүдлээ. Тий. Үгүй илүүдэлж байгаа дээ илүү гарсан шүү. Бас муухай. Мото бууз юм уу? Тий. За. Энэ хоол өнөртүүлчихвэл наача сэргэнтэй. Галч чи юу наадгаа өгчтэй. Тэгвэл би доошо буухгүй амарлаа. За тэгээ. Наа чи би энэ муугам шүү би одоо тоглоод байгаа мó яагаад байгааг ойлгохгүй. За мантон бос ирж байна. Мантон босонда сэрээрээ. Ай. За мантон бос. Сюрприз. За юу вэ вэ? Чиний дуртай мантон бос. За өсөд байгаа мó? Унаад байгаа мó? Сайн юм жоо. Яасан? Манараад өгшөө. Дөраач нэг сэрэгч юу? За яагаа вэ? Ийшээ нэг юм автраа гэсэн доошо тонгоогоо дэшээ боссон чи толгоо нэрхсэн гэнэ нэг юм нэ. Өөх хөрх. Тэгээ би одоо сая нэг халтнаг эдэн үзүүлэлт үзсэн чинь баг зэргийн жоохон дарлан жоохон унтсан лээ. Би ийш ороод нэг цайтай ичээд ирээ. Юунаас болоод ингэж ийн гэсэн? Айгуу байгаа. Даралтаа. За та хоёр наанаа байж би цайтай ичээд ирээ. Шалтгаан юу вэ? Өө яг одоо энэ одоо хоол унднаас жоохон холдсон юм уу? Эсвэл энэ тэгтээ яг багтаа ингэж Аха. Тэгээ би тушкаг бол ер нь асаанхаа ажижсэн юм. Хөдөөнөөс орж ирэх гэж байхдаа өчргүү цагаан зал орж ирсэн баггүй. Олон жил хөдөө мал дээр орж ирсэн. Юу мэдээд нэг хараалгаагүй болж шүү. Тэгээ би энэ тушкаг чи ямар цус багталтай гэж юусе бодоагүй лээ. Тэр энэ одоо хараад байхад энэ жоохон бас баг зэрэг цус багталтаас байхыг үгүйсэхгүй харагдаад байгаа энэ хөхт. Цус багтал гэж юу вэ? Өвчин. Өвчин шүү дээ юу гэж бодож одоо хүний биеийн цус багсдаг өвчин шүү дээ. Оо манаа нэг дүү. Саяхан 10-11-тэй л дээ. Ер нь бол жоохон. Гэхдээ нэг жоохон суугаад нэг жоох юм ухаж мохчгаа дээшээ өндөнгүүд нүдэнд манас гэл ингэж юм тэр цус баг гэхгүй. Тэгээ энэ одоо цусны хэрэгэлт багасаад тархинд очих цус муу альсгүй янз бүрийн шингэний хэмжээ багасаад ер нь юм идээд зүгээр юм байна юм чи. Юм идээд ахтай. Үзүүлэхгүй бол одоо наад чи одоо бас тий. Тэгээд энийг яг зүгээр би одоо өнөөдөр нэг сайхан цусны шинжилгээний аппарат авчихсан. Цус мэсийн ер нь ямар байгаа нэг юуцсан. Бүр энэ аппаратыг авчихсан юм уу? Энэ худалдаж авсан тав. Тий энийг авсан. За тавьж орлоготой юм. Энэ аппаратыг чи авчихсан чи ер нь өнөөдөр ер нь тэр чигээр нь өнөөдрийнхөө дугаарыг Тушка дээрээ түшиглээд цусыг үзүүлээд нэг мөр студ дээрээ хэдүүлээ цус багтлын дугаар одоо хийгээ гарвал яах вэ? Би бол завтай л байна. Цус багт цусыг үзүүлнэ гэхээр яах юм бэ чи?
Сайн байцгаана уу? Ви телевизээс бидний бэлтгэх хүргэдэг Аё доктор нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарыг хэлэхэд бэлэн болсон байна. Бид одоо өнөөдрийнхөө дугаарыг сэдвийг нь бол олчлоо. Ер нь бол гинтл унаад ирдэг шүү дээ, сэдв бол манай түшка маань өнөөдөр биеийг муудажээ. За энэ яасан бэ гэхээр цус багтсан байна. Тэрийг бол Аё доктор тодорхойллоо. Тийм учраас Монгол улсынхаа иргэн бүрийнхаа эрүүл мэндийн төлөө явуулдаг манай өнөөдрийн нэвтрүүлгийн сэдв бол цус багталт гэдэг сэдвээр үргэлжлүүлэхээр боллоо. Тэгэхээр одоо нийт үзэж байгаа үзэгч тав хүмүүс маань дэлгэцэнтэй маш сайхан ойртож суугаад өрөөнийхөө гэрлийг жоохон тодруулаад нүдний хараанд мууштай байсан. Өрөөнийхөө гэрлийг тодрууллаа. Бидэрт хамаагүй. Яг энэ зургатны цаана үзэж байгаа хүмүүс томоотой байхгүй. За би харин жоохон сая ингээд жоохон манаа. Энэ чинь манарч юмар нөхөр байж таа чи байж. Тэгээ дугаа байж. Тэгээ дугаа байж. За тэгэхээр үзэгчтэй тоглон сууж таалан үзээрэй. Маш их үнэтэй мэдээллийг олж авах болно. Ер нь эрүүл мэнд гэдэг юм чи. Би бодсон их замдаа сайн машин барьж байхдаа ямар ч мөнгөтэй зүйрлэшгүй сайхан хамгийн үнэтэй зүйл юм байна. Тэгэхээр тэр хамгийн үнэтэй зүйл бол эрүүл мэнд. Бид нар бол нэгэнт өнгөрөхдөө бол эрүүл мэндтэй бодож хэвтнүүхээс мөнгө тэр үлдээж байгаа эд хөрөнгөө бодож хэвтэхгүй шүү дээ. За тэгэхээр манай нэвтрүүлгээс олон сайхан мэдээллүүдийг аваараа өнөөдрийн сэдв ингээд эхэлж байна. За тийм. Тэгэхээр цус багталтыг бол одоо тооёрт би хэллээ л да. Ер нь дэлхийд даяар их өргөн дарахсан байна гэж. Ер нь бол одоо ингээ анзаарж байхад дэлхийн 5 хүн тутмын нэг нь энэ цус багталт гэдэг асуудалтай байдгийг байна гэдгийг судалгаа байдаг. 5 хүн тутмын нэг нь үү? Тэгэхээр энэ бол одоо ямар их хувийг эзэлж байгааг харагдаж байгаа. За Монголын хувьд бол аваад үзэхээр зэрэг бас ингээд яг нөхөн үржихүүн насны одоо буюу одоо яг хүүхдтэй болж байгаа ч юм уу те эсвэл одоо яах вэ яг одоо хүүхдтэй болоогүй байгаа цэвэршгээс одоо цэвэрснээс өмнөх үеийн тийм эмэгтэйчүүд маань харж яхад бараг 70-80% цус багталтай явж байгаа. Эмэгтэйчүүд гэж үг байна. Эмэгтэйчүүд бол би бас тэгж бодож ирсэн байхгүй. Цусаал багталтыг дийлэнх нь ер нь эмэгтэй хүн л цус багталтай байдаг юм болов гэж бододсон. Үгүй юм уу? Бас эрэгтэй хүндс тохиолдно л да. Гэхдээ нийт массын хувьд бол өстой 70% нь эмэгтэйчүүд гэхэд яг нь 30% нь эрчүүд ч юм уу ийм одоо хуваар байж. Эрэгтэй хүнд бол бас ховор ах нь. Чи цөөхт нь орсон шүү. Тэр цөөхт нь чи орсон. Би цус багталтай ч юм уу үгүй ч юм уу сайн мэдэхгүй тийм ээ. Тэгэхээр яг хөөөр энэ бол одоо өөрөө маш их өргөн сэдв гэдгийг бол магийн маань хэллээ. Одоо бүгдээ энэнийхэн талаар бас илүү дэлгэрэнгүй зүйлийг олон юм орчлохгүйгээр ярьсан бас зүйтэй байх гэж юу. За та нэг статистик үзүүлэлт харуулад хамгийн их ойлгомжтой тайлбарлаж шүү. Эхнээс нь одоо юунаас эхлэх вэ та? За тэгэхээр би ихлээр тоо одоо цус багталт гэж яг юу юм бэ тийм ээ? Цус багталт гэдэг нь одоо ямар учир жанцантай юм бэ? Энийгийн талаар л одоо ойлголтыг өгч байгаа. Одоо манай ингээд контор байна шүү дээ тийм ээ. За манай контор ч юм уу эсвэл ингээд нэг 3 өрөө байр явуулж удаа л доо. Тэр 3 өрөө байр чинь сан техниктэй тийм үү сан байгаа. Тэр сан дотор нь одоо ус урсж байгаа. Тийм ээ. Тэр ус нь урсгал нь одоо шивэл 5 литр байлаж удаа л доо. Тэр одоо сан одоо 3 өрөө байрны чинь ус нь. Тэгвэл тэр 5 литр ус нь байгаа тохиолдолд тэр яг 3 өрөө байр чинь яг хангалттай сайхан дулаанаа өгөөд тэр ус нь одоо яг параараа сайхан тархаад тэр өрөө сайхан дулаахан сайхан үйлчин. Сайхан гоё байх нь шүү дээ тийм. Гэтэл тэр 5 одоо литр одоо тэр сантехникийн ус нь 3 литр болвол яах вэ? Тэр 3 өрөө байна. Нэг өрөө нь жоохон халаалт нь муудах юм уу да? За халаалт нь бол мууднаа гэж тушка марцсан хориулж тийм ээ. Тэгэхээр яг хөр хүний бид жалгаа авахгүй юм болдог. Хүний бие хурж эхлэх нэ. За тэр бас зөв асуулт тийм ээ. Хүний бие болохоор 5 литр цустай. 5 литр цусных нь яах нь одоо жишээлбэл 2 литр нь одоо багасчлаа гэж үтэл байхгүй багасаад буурчлаа гэдэг. Тэгэхээр яах нь хүний бид жалгаа байхгүй энэ одоо цусны эргэлтийн хямрал гэдэг зүйл өгснөөр дээд хэсгээр нь цус яа доод хэсгээр нь цус гүөхө болоод хөл гарн даарч хүрдэг ч юм уу. Ийм байдлыг өгдөг. Тэгэхээр ерөөсөө энгийн дээр ойлгох юм бол хүний биеийн тэр 5 литр гэж байгаа тэр цус нь 3 литр юм уу 4 литр болж хувирахыг л цус багтал гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Ийм юм байсан биз дээ. 5-аас асах нь 4 3 эсвэл 5-аас асах нь 2 тэгэл 3. Нэг иймэрхүү байдлаараа одоо ойлгочих бол их чухал. Яг ойлгомжтой тайлбарлаа тий. Тэгэхээр цус багталтыг бас ойлгож мэдхийн тулд эхлээд бүгдээрээ бас энэ цус гэж яг юу юм бэ гэдгийн талаар л ойлгож мэдэх хэрэгтэй. Яг тий. Тэгээ цус гэдэг чи одоо эрхтэй юм уу тийм ээ? Цус гэдэг чи одоо ямар бүтцтэй юм? Ямар үүрэгтэй юм гэдгийг одоо бүгдээрээ бас мэдэх хэрэгтэй. Тэгэхээр ув улаан өнгөтэй цус маань одоо яг харахад бол ийм боловч энэ цус маань үндсэндээ 2 хэсгээс бүрдэж байна. Энэ доороо жоохон гүн дээрээ жоохон шингэн байгаа юм уу? Одоо би тооёд яг өөр одоо цусыг алгач. Энэ цусыг ингээ хэсэг хугацаанд ингээ дотоочхоо зэрэг цус маань 2 хэсэгт хуваагдчихэдэг. За одоо ингээ харж байхад бол ямар харагдаж байна? Нөгөө цус маань уул нь бол ийм улаан өнгөтэй байлаа шүү дээ. Улаан доороо орсон юм да. Тэгтэл хэсэг хугацааны дараа тунсны дараа цус маань 2 хэсгээс бүрддэг болохыг энд харагдаж байна гэсэн. Ялгааг нь харуулъя тий. За ялгааг нь харуулж байгаа. Нэг нь одоо улаан час улаан одоо ямар ч бүтцгүй байхад нөгөөх нь хэсэг хугацааны дараа тунаад доороо өтгөн тунж дээрээ шингэн үлдсэн ба штэ. Тэгэхээр би энд юу хэлэх гээд нэхэр цусны яг одоо яах нь энэ дээдлийн цагаан хэсэг нь болохоор усрах хэсэг гэж байна. Ус. Доотлын хэсэг энэ улаан хэсэг нь болохоор цусны эсүүд нь гэж. Эсүүд нь. За. Тэр өнөөдөр бид нар ярих хэвээр зүйл бол цус багталт гэдэг чинь
ганцхан цусны эсүүдээс биш энэ шингэнтэй бас их холбоотой байж байгаа. Жишээлбэл энэ шингэний хэмжээ багасах юм бол яг чиний нөгөө 3 4 литр цус чинь 5 литр цус чинь 4 литр болох ч юм уу тийм ээ. Ийм болчихно гэсэн. Гэхдээ өнөөдрийн хувьд бол ярих бидний гол зүйл бол ерөөс энэ доотлын улаан хэсгийнх нь одоо эсүүд нь багаснаас болж үүсч байгаа цус багталтыг юм. Яг тэгэхээр энэ одоо дэлхийд дээр яг энэ улаан хэсгийнхэн цус багталт нь багасна л дэлхийд дээр хамгийн их хувийг нь эзэлж байгаа. Эзэлж байгаа. Тийм. За тэгэхээр одоо бид хоёрт яг энэ улаан хэсгийнх нь энэ зүйлийг нь дахиад одоо яг томруулаад одоо яг дүрсчүүлээ видеогоор харуулж үзье. Улаан дотор юу байгаа вэ? Улаан дотор яг юу байгаа юм бэ гэдгийг видеогоор харуулж бодож байна тийм ээ. Тэг үзье. За энийг үзүүлээ тийм ээ. За нааш эндээс бичлэгээ үзүүлээд тийм. За. Хоёр тийш нь дэлгэц рүүгээ явж болно. Тэнд би харуулчих. За тэгээ. За үзэгчтэй тэгэхээр цусан дотор юу байдаг юм бэ гэдгийг. Цусан дотор юу байдаг юм бэ гэж тийм ээ. За. За наа чи юу харж байна? За баахан бөмбөлгнүүд л хөөгд байна да. За баахан бөмбөлгнүүд гүйж ийн гэж тийм ээ. За тэгэхээр энэ одоо юу вөхөр байгаа гэх юм уу? Хөөд байгаа тийм ээ. Энэ юу вөхөр зэрэг одоо цусны одоо яг дотор байгаа найрал гаргаж байна. Энэ нэг шингэн хэсэг байна уу? Цагаан. Тийм байна. Энэ нэг шингэн хэсэг чинь нөгөө нэг цусны яг нь шингэн хэсэг байна шүү дээ. А энэ одоо нөгөө доор нь тунцсан нэг улаан юм байсан шүү дээ. Тэр улаан юм чинь болохоор энэ цусны улаан бөөмөд нэж байгаа тушгаа. Энэ бөмбөр. Чиний хувьд бол энэ бөмбөлгүүд нь багассан юм уу? Аль эсвэл шингэн багассан юм уу гэдгийг нь одоо бид тодорхойгүй байж байгаа. Тэрийг нь одоо би тодорхойлон яваана тийм ээ. Тэгэхээр ерөөсөө энэ бөмбөлөг гэдэг байгаа энэ улаан бөөмнүүд гэдэг байгаа зүйлүүд чинь ерөөсөө цусны улаан өнгийг үсгэж байгаа. Улаан өнгийг үсгэж байгаа шүү дээ. За цусны дотор ганцхан энэ улаан хэсгийг гэлтэхгүй цагаан хэсэг гэж байдаг. Дархлааны хэс, ялтас хэсэг гэдэг бидний цус гоож хуй цусыг тогтоодог юм 3 төрлийн хэс. Тэр өтгөрсөн одоо яг нөгөө ялтас хэс, цагаан хэс, улаан хэс гэсэн 3 хэсэг байна шүү дээ. За энэ хэс нь юу энэ дээдлийнх нь юм уу? Үгүй энд бол харагдаагүй. Энд бол улаан хэс нь ингэж харагдаж байгаа шүү зэ. Өнөөдөр бидний ярих хэвээр гол зүйл бол юу гэхээр зэрэг нөгөө нэг улаан одоо эсийн л одоо хувьд бол яригдчихэж шүү дээ тийм ээ. Улаан хэс гэж манд ямар одоо бүтцтэй бэ гэж. Сая бол одоо бөмбөлөг хэсэгтээ одоо улаан хэсийг бол бид нар харсан байгаа. Энийг бид нар улам томруулаад ингээ харчих л да тийм ээ. За энэ тушка тэр юуг авдаг таа зургийг ойрхон байгаа үедээ өөрөө авчихна. Сани бөөм үү? Тэгээ одоо цусны улаан бөөмийн талаар дүрсийнх нь тэр ямар одоо онцлогтой юм. Одоо яг нөгөө нэг бөмбөлөг маань энэ анагаах ухаанд бол яадаг вөхөр зөв улаан эсийг яадаг вэ? Зөв улаан эсийг чинь диск хэлбэртэй гэж нэрлэдэг байхгүй бүх бүрэг хэлбэртэй. Тэгээ бүх бүрэг ийм сайхан хэлбэртэй зөв байж хүний биед яг өвчл төрөгчийг зөөвөрлөх гол үг гүйцэтгэдэг байна. Анагаахын одоо оюутнууд ч гэсэнтэй дискийн хэлбэртэй гэж заадаг юм аа. За энэ улаан эс бол хүний биед ойролцоогоор одоо нэг 10 триллион орчим байж байгаа. Триллион. Тий 10 триллион орчим гэж тооцоол. Нэг хүний биед. Яг эрүүл нормал хүний одоо хувьд бол нэг 5 литр тусан дотор тиймгүй багталгүй үнд. Тэгэхээр энэ маань яг өгөхөр зэрэг яах нь вэ? Одоо хүний биед яг одоо ойролцоогоор нэг 3 сар орчимтай 4 сар орчимтай амьдраад нас ордог ийм эсүүд байх. Тэрнээс энэ нэг эс маань одоо яах нь вэ? Хүний биедээ мөнхөд амьдрдаг байх нь шүү дээ. Тийм байна. Тэгээ 4 сар болоод нас ороод энэ дэлүү гэдэг эргэтэн точ задраад байхгүй болчихдог. Тэгэхээр энэ эс маань эргээд өгөх тийм бол бас нэг үүсрэг тийм байх гэдэг байна. За маш зүг. Багийн маш зүг юм хэлж байна. Тэгэхээр одоо энэ цус багталтын талаар ойлгохын тулд энэ цусны тэр 10 триллион эсүүд нь 5 триллион юм уу 6 триллион болоод буураад нь шүү дээ тийм ээ. Тэр юу гэхээр энэ үүсэж байгаа процесс нь алдагдчих. Цусны улаас нь. Үүсэлт нь алдагддаг гэсэн үг нь шүү дээ. Тэгэхээр цусны үүсэл хаана явагддаг вэ гэдгийг одоо бид нэр мэдэх шаардлага гарч иж шүү дээ. Хаана үүсдэг юм бол? За цусны үүсэл бол одоо ерөнхийдөө хаана үүсдгийг бол бид хоёрт шууд ярьчих. Тэгэхээр одоо хоёр одоо асуулт тавиад яг бас төөрөөд байна. Тэшкээс асууад үзээ л та. За хаана үүсдэг юм? Одоо тэгэл нөгөө шингэнтэй холбоод мэдэхгүй яасан. Тэгэхээр цусны одоо энэ улаан эсүүд маань одоо гэлтэхгүй цусны тэр цагаан эсгээд байгаа дархлааны эс тийм ээ. Тэр ялтас эсгээд байгаа эсүүд чинь ерөөсөө энэ ясанд ч үүсдэг байна шүү дээ. Ясанд ясанд үүсдэг. Яснаас үүсэж цус гарч идэх байна шүү дээ. Энэ эсэгс одоо хүмүүс бас ясаач байх тийм ээ. Цусны улаан энэ бөөм эс гардаг юм уу? Бөөм маань үүсч гадах. За ялангуяа энэ одоо чөмөх тэсгүүдээс гэж байгаа. Чөмөг үү? Тий, чөмөг тэсэг. За нөгөө хоол идэд чөмгийн ингээд тий чөмөг дашдаг шүү дээ. Одоо чи тушгаа сайн мэдж байгаа мал дээр байсан. Зохиод чөмгийн иддэг. Тэгэхээр ядахгүй ялангуяа чөмөг байна. Чөмөг байдаг. Ялангуяа энэ одоо энэ хэмт яснууд буюу энэ дунд чөмөг, буугалга, за өвчүүг гэхчлээ энэ одоо энэ хэмтэй буюу яснуудад байж идэг. За хамгийн их хувь нь болохоор ядахгүй зэрэг энэ дунд чөмгөд бараг худалчин цусны нийт эсүүдийн миний авах гэдсэн тэр дунд чөмөг. Тэр аваад тэр бараг нийт эсүүдийн бараг 50% нь одоо дахиад унах үедээ чөмгөд чинь бүрэлдэжээд байна шүү дээ. Ямар сони тий? Зөөлхөн дэшээ нэг болж байгаа даа. За тэрийг бол одоо тушка адаптерад өгөх бах тийм ээ. За тэр үгээр хагдаж байна. Энээс болж би унссан шүү дээ. Тий, энээс бол наад чи одоо хэцүүцсэн байна.
Энэ чөмгөний энэ доторх чөмгнөөс нь үүсэж байгаа тийм. За тийм. За одоо ингээд хүмүүстээ харуулхад бол одоо ингээд бид дунд чөмг харагдаж байна тийм ээ. Тэгэхээр дунд чөмг гэдэг энэ зүйл дотор бол тэгэхээр зэрэг цусны бүх эсүүд маань үүсч идэг. Улаан эс ч гэсэнтэй. За энийг ингээд томруулаад бүр ингээд харуулъя тийм ээ. Одоо энэ шинэ ойртуулаад харуулах байх гэж найдаж байна. За. За ингээд харахад бол яаж нөхөр энд дунд чөмгийн толгой хэсэг дээр асар олон тооны юм нүксөвнүүд байж байгаа Энэ тийм ээ. бүр энэ хараа. За бүр энэ хараа гэсэн. За тэгэхээр яг үхээр мангар их нөхөр. Энэ нүксөвн доторыг чи ингээд дахиад томрлоо микроскоп харахаар нөгөө улаан эс гэдэг нөгөө юугаа аваад тий. Мөлөж. Тэгэхээр улаан эс гэдэг зүйлийг үүсгдэг ээж эсүүд гэж байдаг байна шүү дээ. Ээж. Тэрээс нэг ясан дотроо шууд ингээд өөрөө ингээд автоматар үүсчихэд байна шүү дээ. За тийм байна. Энэ улаан эсийг чинь үүсгэхийн тулд тодорхой хэмжээний эхэс гэж буюу ээж буюу үүсгдэг эс байдаг байна шүү дээ. Ер нь аливаа амийг үүсгдэг нэг ээж гэж байдаг шүү дээ. Тэгэхээр энэ ясан дотор байгаа ээж эс маань тодорхой хэмжээгээр улаан эсийг ингээд яах нь сар болгон 4 сар болгон шинчлээд яах нь юу 4 сар болгон гинэ 3 сар мөн 4 сар болгон шинчлээд ингээд байж байгаа. Үүсгээл байдаг. Үүсгээ байж байгаа. За харъя. За томруулаад. Юу ясан дотор байгаа ээжээс ч юм уу? Мөн. За энэ ээжс гэдэг энэ зүйл чи өөрөө тэгэхээр одоо цусны бүх эсүүдийг үүсгэж өгч яадаг одоо гайхалтай эсүүд байна шүү дээ. Ясан дотор бас сод зүйд юм шиг. За энэ яг хөө зүрхэн дотор нэг ороод галсан байдал харагдаж байна. Тэгэхээр тэр ээж эсүүдийг бол бид нар одоо яагаад ярьж ийн гэхээр зэрэг энэ ээж эсүүд маань энэ үү? Тий. Энэ эсүүд маань хэрвээ одоо олигтой одоо тэжээл болон одоо витамин энэ төр юм дутагдах юм бол нөгөө улаан эсийг чинь үүсгэж чадчихар нь алдчихдаг. Алдчихдаг. Тэгэхээр би одоо та хоёрт яг энэ ээж эс маань яаж одоо улаан эсийг үүсгэдэг юм бэ гэдгийг талаар ярих чаа. За энэ дээр би одоо ингээд ээж эсийг бол одоо би зурчих л да тийм ээ. За ингээд энэ дээр ээж эс маань гэдэг байж ийн гэдэг бодлоо. Ясан дотор байгаа шүү дээ тий. Ясан дотор байгаа. Хүний одоо ясан дотор байгаа. Нөгөө дунд чөмгөн дотор байгаа. Эсний бол ердөөс анхдагч одоо ээж эндээс одоо бүх эс үүсдэг байна шүү дээ тий. Энэ эсэс маань ямар эс үүсдэг гэхээр нэгдүгээрт юу вэ? Манай улаан эс маань үүсдэг. Улаан эс гэдэг нөгөө цусыг чинь одоо төлжүүл цус багталтын одоо гол сэдэв болоод түрүүн тэр бичлэн дээр байсан баг. Хүний одоо биеийн цусны бараг 50-аас 70% энэ улаан эс эдэлгээ гэж би хэллээ шүү дээ тийм ээ. За хоёрдугаарт нь яадаг хөр зэрэг энэ ээж эсэс чи яадаг хөр зэрэг цагаан эс гэдэг зүйл үүсдэг. Цагаан эс нь бас үүсэх юм уу? Тий, цагаан эс бас үүснэ. Цагаан эс чи ямар үүрэгтэй вэ? Би бодсон шүү дээ. Цагаан эс нь шууд суугаад болчихдөг юм байна. Үгүй. Цагаан эс юу ямар үүрэгтэй гэж би хэлж байлаа. Одоо хүний цагаан эсийг ямар ойлгохтой болмоотой бэ? Дархлааны үүрэгтэй шүү дээ. Дархлааны үүрэг. Дархлааны одоо чамд сайн хэлсэн байгаа шүү дээ. Мэдээж эмч хэрэг. За дараа нь болохоор энд ялтас эс гэж үүсдэг. Ялтас эс. Ялтас эс гэдэг маань яа гэвэл бид нар цус алдах үед цус маань маш хурдан тогтчихдог. Тэр одоо эсийг энэ одоо ялтас эс маань үүрэггүй хамарнаас цусгаараад ингээд явандаа тогтчихдог. Тэр нь ялтас эс юм биш. Ялтас эсийн тусламжтайгаар гэсэн үг шүү дээ. Тийм байна. Тэр ээж эс маань болохоор энэ бүх эсийг тэгээ нөгөө яс гэдэг зүйлээс чинь үүсгэдэг гайхамшигтай эс байна шүү. Өстө үнэхэр гайхамшиг. Тэгэхээр одоо бидний өнөөдрийн цус багталт гэдэг энэ зүйл ерөөсөө ээж эстэй салшгүй холбоотой. Энэ эс маань олигтой нөгөө нэг улаан эс буюу хүүхдүүдэд нэг бол дутуу төрүүлдэг, аль эсвэл нөгөө хүүхдүүд нь одоо золбочдөг ч юм уу те. Ийм асуудлаас болж одоо улаан эсийн дутагдaltaд яах нь ордог байна шүү дээ. Ээж эс маань яагаад ингэж одоо ямар нэгэн байдлаар дутуу гаргаад байна? За зөв. Тушка багийн маш зөв асууж байна. Тэгэхээр ээж эсийн хувьд бол яагаад одоо ингээд энэ эсүүдийг гаргах чадвар мод гэхээр зэрэг энэ ээж эсэд хэд хэдэн төрлийн витаминууд оролцож байж энэ эсүүдээс энэ эсүүд үүсэх барилгын материалууд нь болж идэг. Витаминууд. Жишээлбэл нэгдүгээрт нь юу ордог гэхээр зэрэг одоо B12 гэж витамин байгаа. B12. За дараа нь болохоор яадаг гэхээр зэрэг полийн хүчил гэж байгаа. Полийн хүчил. Сонсч байсан уу энэ хоёр? Сонсч байсан. Би л сонсчих. За B12-ыг бол чи одоо хүн амтнд би чамд харуулж хэлсэн шүү дээ. За B12-ыг бол мэдх юм ээ. Полийн хүчил мэдхгүй байна. Тэгэхээр яг үгээр B12 болон полийн хүчил гэдэг энэ витаминууд нь одоо яг хүний энэ ээж эсэд хангалттай байгаа тохиолдолд энэ улаан эс, цагаан эс, ялтас эс гэсэн 3 эс бол хангалттайгаар нийлгэж гарч идэг. Гурлаа. Ясныхаа чөмгнөөс. Тэгтэл яг үгээр энэ B12 полийн хүчил нь хоол ундаанаас авах хэрэгтэй тэр хангалттай нэгдэл нь болж чадахгүй байд юм аа. Эсвэл нөгөө энэ хоол ундаанд байна уу? Байна. Хоол ундаанаас авч чадахгүй гэдэг ийм асуудлаас болоод энэ нөгөө B12 полийн хүчил нь ээж эсэд дутагдаад эхэлдэг. Тэгэхээр яах нь энэ эсүүд үүсгэж болж эхэлдэг. Аюултай. Тэгэхээр юу үүсгэн цус багталт үүсгэн байна. Дархлаас улрахаар яах вэ? Цагаас байхгүй болсноор өвчлөл байн ханаа том уу одоо өвчлөл хөрнө. Ялтас эс байхгүй бол яах вэ? Цус тогтохгүй цус гоожимтгой болж байгаа. Энийг бол арга ухаанд одоо хорон цус багталт гэж нэрлэдэг. Энэ бол хамгийн аюултай цус багталт. Энэ бол чинь одоо нөгөө бас нөгөө цуснасаа гаргаалгаа юм чи багталт өгөхөөс. Тэгэхээр энэ B2 фолийн хүчил хоёроо ер нь бол авахгүй нэг хэсэг яваад ээж эс маань ер нь бол жоохон гэмтэлтэй хоол хүнс муутай ингэж удаан яваад ах юм бол энэ нь болохоор саяны хэлдэг. Таны юу гэлээ? Ямар хорон цус багталт болох юм байна. Гэхдээ энэ бол ерөөс нийт цус багталтын ерөөс нь 10% нь байдаг. Хамгийн бага. Ялтас эсн модсон тохиол. Энэ B12 полийн хүчлийн дутагдлаас үүсч байгаа цус багталт. Манараатай байна уу даа юм. Хамгийн их одоо өргөн одоо цус багталт болж байгаа зүйл нь юу гэхээр зэрэг ерөөсөө энэ
одоо бие аяар болон полиг хүчлээс гадна энэ төмөр гэдэг зүйлстэй маш их холбоотой. За. Төмөр. Энэ пиг буюу төмөр гэдэг элемент ментлийн үйл системээр ингээд нэрлэж байна. Бас энэ төмрийг авч явах хэрэгтэй байна уу? Энэ ээж ирсэн үү? За ингээд энэ төмөр гэдэг зүйл маань ээж эсэд яах нь вэ? Бас хоол тэжээлэр хангалттай байгаа тохиолдолд төмөр гэдэг зүйл зөвхөн улаан эсийг үүсгэхэд нь оролцдог зүйл байгаа. Улаан эсийг үүсгэхэд оролцдог. Төмөр үү? Төмөр гэдэг зүйл. За төмөр гэхээр юу ойлгож байна? Зүгээр нэг хашааны төмөр бодоод байна уу? Тэр вакцины л юм байх бол. За тэгэхээр яг төмөр гэдэг чинь бас хатуулаг бол биш. Энэ нөгөө нэг хүний эд эсийн төвшөнд очиж байгаа болохоор арай өөр төмөр хийдэг химийн нэгтгэр бол. За ингээд яг үхээр энэ төмөр гэдэг зүйл маань ээж эсэд маань хангалттай хэмжээгээр очихгүй байгаа тохиолдолд улаан эс маань ерөөс нийлэгддэггүй. Энэ цагаан эстэй бид нар бол яг өөр нийлгэж явж болно. Тийм байна. Гэтэл яг үхээр төмөр дутагцснаас болж улаан эс маань дутагдаад нийлэгч чадахгүй бол дотоод төрс юм уу эсвэл ямар ч одоо яг үүрэг үйлдэлтэй гүйцэтгэж чадваргүй нөгөө улаан эсүүд маань энэ ясны чөмгнөөс гадагш цус руу ордог. Тэгэхээр л одоо төмөр дутагдлын цус багтал гэдэг нь нийт эмэгтэйчүүдийн 70-аас 80% тохиолддог Монгол эмэгтэйчүүд. Монгол эмэгтэйчүүд. Монголч гэлтгүүдээ дэлхийд даяар ингээ өргөн тохиолддог. Одоо жирэмсэн эмэгтэйчүүд энэ төр бас ялгаагүй. Жирэмсэн болон хөхөөд олон одоо за тэгээд янз бүрийн одоо эмэгтэйчүүд ялангуяа сарын тэмдэг ирж байгаа нөхөн өрчхүүн насны эмэгтэйчүүд төр их тохиолдно л доо. Их тохиолдно. За тушка тэндээс хоол хүнснээс ямар хоол хүнснээс төмөр авах боломжтой вэ? Эдгээрээс гэсэн үг. За яг энэ бол нэг одоо их жоохон цөөхөн юмыг бол энэ давтраа тавьсан байна. Жишээ болгож байгаа шүү. Жишээ болгоо тий. Яагаад тэгэхээр монголчууд маань тэр болгон тэр нарийн ногоо, элдийн брокколи юм идэж чадахгүй шүү дээ. Тэгэхээр бидний өөрсдийн гарын доор арай хамтхан одоо жуухаар юмыг л бий дараа дэлгүүрээс иргэн тойронд байнга байж идэг юм үү шүү дээ тий. За тэгэхээр цус багталтын хувьд гэж үгээр зэрэг одоо үүсэж ажилласан төмөр гэсэн тийм ээ. Төмрөөр баялаг хоол хүнсэнд юу ордог гэхээр зэрэг мах ордог юм шүү дээ. Мах. Нэгдүгээр мах ордог. Махтаа энэ юуны мах гэж онцлох уу? За тийм яг зөв махтаа үхрийн мах нь номер 1 төмрийн одоо тэгвэл манайх би энэ гайгүй юм шүү. Цус багталгүй баа. Яасан? Ийм махнаас их юм иддэг шүү. Их юм иддэг. Тэгээд дандаа тэгэл за тийм яг явандаа тий харъя тийм ээ. За тэгэхээр бидний хүмүүстэй хандж хэлэхэд цус багталтанд орсон ч юм уу нэрвэгдсэн байгаа хүмүүс хандж хэлэхэд ер нь үхрийн мах нь хамгийн зөв сонголт байт юм а гэж хэлдэг. Яг тэгэхээр үхрийн махан дотор бүх махны дундаас хамгийн номер 1-т нь төмөр их агуулгадчихдаг. Би л чамайг үхрийн мах хийж хараагүй юм байна. Билээ ол идсэн хийж харсан. За контор дээр тэгдэг 20 өрх юм очоод сүүлийн үед бас бодлоо нөгөө зурагтаар гарч байгаа гэдэг наа чи хотлоо мах идсэн гэж. За дүүний дараа болохоор яаж юм бэ зэрэг махан одоо энэ хоолны дундаас тэрний дараа ч юу ордог гэхээр уургалаг хүнсэнд бүтээгдэхүүн энэ бас өндөгөнд бас тодорхой хэмжээний төмөр агуулгадчихдаг. Тодорхой хэмжээний. Өндөгний юунд нь? Өндөгний шаран дотор нь одоо төмөр бас агуулгадчихдаг. Тэгэхээр одоо нөгөө нэг цус багталтанд орсон нэрвэгцсэн хүмүүс яах нь өндгийг өдөрт 1 юм уу 2-ыг идчихэд бас. Тэгтээ үхрийн махнаас бол арай бага. Үхрийн махнаас бага. За өөр бас энэ дээр нэг юм нэмэгдээгүй байна. Элэг байгаа. Элэг. Тий. Одоо элэгэн дотор ч нь бол одоо бүр хамгийн өндөр агуулгаж байгаа төмөр. Юуны элэг гэх вэ? Одоо энэ юуны ч элэг байж. Юуны ч элэг байж болно л да. Тэгтээ яг үхрийн элэг бас их өндөр түвшинд байдаг юм бол. Ер нь үхрийн маханд тэгэхээр яг нөхөр одоо элэг сайн идэж байгаа тохиолдолд бас яг нөгөө одоо төмөр гэдэг зүйл нь хангалттай хүний бид нийлгшээд ээж эсээс улаас буюу одоо нөгөө бидний цус багталтыг үсгэж байгаа эсүүд маань хангалттай сайн нийлгэж гардаг байна шүү дээ. За мөн дээрээс нь бол энэ дээр бас яаж өгөх зэрэг жимсхнүүд дунд нь бол одоо юм алим орчих. Алим. За яагаад би алимыг онцолж ийн гэхээр зэрэг ерөөсөө бусад бүх жимснүүд дундаа алимын доторх төмрийг гүйцэтгэх жимс байхгүй. Хамгийн ихээр агуулгаддаг. Хамгийн ихээр агуулгаддаг. Мандрын байхгүй. Байхгүй. За тэгэхээр энэ төмөр чи яагаад ийм байна гэхээр зэрэг энэ алимд их байдаг. Тоо ингээ хаяад ингээ төмрийг алимыг ингээ хазаад ингээд хайчхаар зэрэг ингээд жоохон шаралцдаг шүү дээ. Тий. Нэг шардаад жоохон ингээд харалцсан. За энэ бол нөгөө төмөр байгаагийн шинжийг нь харуулдаг байна шүү дээ. Төмөс бас шаралдаг шүү дээ. Төмөс бол өөрөө тэр бол өөр шүү. За тэр төмөстэй шаруулдаг. Устай байгаа. За ингээд яг үгээр би одоо тэр нь тэгээд төмөртэйгийн шинж юм ба тий. Тэгэхээр би яг үгээр хүмүүстэй алим нь одоо алимыг яг цус багталтай усууд бол ууж идэж зүгээр юм аа гэдгийг хэлж байгаа жимснүүд дундаа бол. За мөн дээрэс нь яг зүгээр энд юу харагдаж байна? Помидор. За помидор харагдаж байна тийм ээ. За цус багталтай хүмүүс л өөрсдөө мэдж байгаа. Помидор сайдад явж цус төлжил цаа явуулдаг гэж. Гэтэл эсрэгээр ядуухээр зэрэг помидорын дотор төмрийн агуулмж их бага байдаг. Бага байдаг. Эсрэгээрээ юу? Эсрэгээрээ байдаг. Энэ дотор юу ядуухээр зэрэг одоо илүү нөгөө нэг ялтас эсийн одоо үүрэг үйл ажиллагааг цус алдалтын эсрэг. Бид нар яагаад юу яасан гэж хэрэглээд идэг вэ энэ ч одоо? Энэ цус алдалтын эсрэг тийм ээ. Одоо би бол ухаандаа бодсон шүү дээ харахад. Наа чи улаан өнгөтэй тэгээд ингээд шингэн тэгэхээр ч одоо шууд цусны
Тодорхой хэмжээний гэхдээ энэ цусыг байх нь нөгөө нэг үүсгдэг ялтас хэсэг гэдэг шүү дээ. Нөгөө нэг цус алдталтаас сэргийлдэг тэр зүйлийг энд протромби гэдэг янз бүрийн тийм одоо уургалаг нийтүүд бас энд агуулгадж байна. Жохон юм бол байгаль гэхдээ төмөр бол баг. Төмөр баг байна шүү дээ. За үүн дээр бас нэмэгдээд юу орж ирэх зэрэг будаа орж ирж байгаа. Цагаан будаа. За будаа ямар ч за цагаан будаа ч гэдэг будаанууд орж ирж байна тийм ээ. Бүх будаанууд уу? Ерөнхийдөө будаанд бүгд орж байгаа гэсэн байдаг байна шүү дээ. За ингээд бид хоёрод бол ерөнхийдөө цус багталтын талаар нэг ерөнхий жоох ойлголтыг өглөө ер нь ийм байдаг гэж. Одоо бүгд юу вэ? Тушкаага ер нь цус багталтай байгаа мó гүү мó гэдэг яг одоо шинжилгээгээ хийж. Дөнгөж сайхан нэг бараг 20 минутын өмнө нэг манараад унчлаа шүү дээ. За тэгэхээр юу вэ? Тушка манараа одоо ч Happy Virtus руу ирээд инхтэн эмчиг дуудах. Миний усаас байхгүй. Миний iPhone 7-оос яа. Энийг одоо хүн болгонд яриад байгаа шүү дээ. Өмнөх дугаар дээр ч яаш. Сайрхуу нөхөр. За, эрдэм түн төлгөн шүү. Happy Virtus-ын дугаар энд. За, Happy Virtus яриад инхтэн эмчиг цусныхаа шинжилгээний одоо бус зүйлийг аваад хүрээд ирээч. Инхтэн эмч үү? Тийм инхтэн эмч. манай нөгөө инхтэн эмч. За, тэгвэл Тушкаага нэг сайхан үзүүлсэн. Байна. Тэгээ аяа докторын контороос ярьж байна. Инхтэн эмчтэй за. Ирж байгаа гинэ. Ирж байгаа гинэ. Очиж байгаа гинэ. Та хэлсэн юм шүү. Хэлсэн гэж юм уу? Тий, хэлсэн. Өнөөдрийн төрөж үзүүлсэн юм уу? Тэгвэл инхтэн эмчигээ тос. За. Тэгэхээр өнөөдөр бол бид нар энэ яг зүгээр цус багталтан дээр нэгэд аппаратаа бас байршуулсан. Тэгэхээр энэ бол Happy Virtus-ийн хэл та. Тий, манайч бид тэ энийг бол ерөнхийдөө контракт. За, сайн байна. За, сайн байна та. Сайн байна уу? За, ажил тавтай юу? Тавтай. За, гараад ирчихлаа. Шинэ оны дараа уулзч байгаа юм байна шүү дээ. За. Happy Virtus-аар божигнаад байж байна. Тэхүү ихтэй байна. Таныг харин дуудах гэж яасан чи таныг хэдийн наашаа гарцсан гэдэг жих. Тэгэхээр инхтэн эмч бид нар гэж өнөөдөр цус багталтын талаар ерөнхийдөө жоохон ойлголтууд өгч байна. Тэгээд Тушкагийн маань хувьд бол бас нэг жоохон толгойн эргэсэн юм асуудал байгаа. Тэгээ өөр бас жоохон цонхор цагаан тийм ба. Тэгээ би энэ Тушкаг одоо цусыг нь одоо бас үзээд цус багталт янз бүрийн байна уугүй гэх нэг харчих юм байна л да. Тэгээ ер нь одоо бид энэ цусны дэлгэрэнгүй шинжилгээг илүү сайн хардаг шүү дээ тийм ээ. Тэрийг одоо харж боломж байна уу? Болно. Цусны дэлгэрэнгүй шинжилгээ бол хамгийн хурдан гардаг. Хамгийн хурдан. Одоо яах вэ? Надаас цус авах уу? Цус аавна гэсэн үг. За тэгвэл баг Тушкаа мал цус авах бол. Яана. Хичээгээ тайлбарлах юм цусаа гарга гэж байсан ч одоо тийм. Цусаа гарга. За окей. Тушкаа наанаас очих уу? Би ч өмнө зөндөө шинжилгээнд орж исэн дөө. Тэгээд одоо Тушкагийн хувьд бол өнөөдөр яах юм бэ? За ингэхөө. Энийг нийш харах. Ганц хатгуулах чадвартай ирэх юм байлгүй те. За Тушкаа маань бол одоо нөгөө тусал цус авдаг уу? Зүгээр их цус авдаг уу? Энэ болохоор хангалттай хэмжээгээр цус авах хэрэгтэй байгаа. хангалттай хэмжээгээрөө. Тий. Нэг 3 г орчим цус авна. 3 г орчимтай. Би багш минь. 3 литрийг авах. За энэ шинжилгээ маань болохоор цусны улаан цагаан ялцсыг үзнэ. Цусны цагаан хэсэг бол 5 задлж үзнэ. Төмрийг харах уу? Яг төмрийг бол дараа нь зэ биш. За. Чи зүгээр 50. Зүгээр цусаа өг заяа. Төмрөөл үзүүлчих юм биш. Төмрөө чинь энэ өгсөн биш бол яриад ороод болохоо гэж байна. За бүгд нэг үзэгчтэй нарийн сайн харцгаа ийм шинжилгээ яаж өгдөг юм бэ те? Очоод өгөхөд яаж ийм шинжилгээ авдаг юм бэ гэдгийг бас үзэгчд манай хараад авчих. За ингэ. Судс их сайхан. За нэг удаа нэг судс авлаа. Тийм байна. Судс сайхан гарч ирж байна. Чааштай. За нарийн процессын сайн харуул. Оо ингэ цус нь ороод ирлээ. За ер нь ихээр хар үргэлж цусаар идэж шүү. Тийм байна. Төмөр ихтэй. Төмөр ихтэй гэсэн. За. Тамхи татдаг бол авсан юм байж болно. Гүү тамхи татдаг. Тамхи хөрх юм хаач татдаг юм аа залуу. Наач өхрийн мах иддэг юм уу? Өхрийн мах бэлээ болзогтгий. Тэгээд гэж юм. За одоо яг найрлага нь бол хүний нүдээр бол баг сайн мэддэхгүй л те. Тий бас яг яагаад ч гайгүй ч хийж магадгүй шүү дээ. Мэдхгүй те. Давхар юу ячаар инхтэн чи төмрийг нь үзэж байгаа шүү. Тий төмрийн бэлтгэлийн шинжилгээний авчлаа. Одоо энэ бол цусны шинжилгээнийх байгаа. За энэ бол бүлэгнүүлэгчгүй байцтай тусгай. Одоо ингээд цусаар нь одоо цусны найрлага ингээд тэр чигийг хадгалж юм гэсэн үг. За энэ дээр бид нар давхар цусны дэлгэрэнгүй шинжилгээ улаан эсийн тоог харна. Төмөр ямар байна гэдгийг бас харж. Яг тийм ээ тийм ээ. Бүр тоо шиг бүгдийг найруулж байгаа юм. Тэгээд одоо яг хэд байх хэвтэй л ер нь бол. За одоо энийг бол одоо би тав ирдэг удахгүй харуулсан заяа. Эхлээ үний цуснд бол одоо 4.5-аас 5.5 хүртэл байх хэвтэй байж байгаа. Тодорхой нэг юм хэмжээс байна шүү. Тиймээс байгаа. Тэрийг нь одоо харуулсан заяа. За одоо тэгээд аппаратанд энийг уншуулт шинжилгээг уншуулцгаа бүгдээрээ. За нөгөө гайхалтай энэ аппаратанд аяа. За тэгээ. За энэ дээр. За энэ шиврээд ирээ. Энэ аппаратан дээр уншуул. За энэ аппаратан дээр уншуулсан шүү. За. Харцгаая бүгдээрээ. За энэ одоо цусны одоо дэлгэрэнгүй шинжилгээ хийдэг аппарат үү тийм ээ? Тий.
За битүүч юугаар хараад ойлгох вэ Тушка? Тийм. Холоос жоохон зайнаас аа. Холоос зайнаас авч. Мэдээ шингэтэй юм чи урдаар ороод бараг өөрөө ажиллах гэж цаатаач. За Тушка. Тушкагийнхаа нэрийг хийчээ. За тийм. За. Тушка. За энэ маань 24 үзүүлэлтээр гарна. Аа. Хөө 24 дотор нь юу юм тэр нь доо? Шижидэл юм байна даа. Тийм, цагаан эсийн одоо 11 үзүүлэлт байна. Цагаан эс маань 5 хуваагдаад тэрийгээ цагаан эсийнхаа 5 хуваасныга тоогоор болон хуваар үзүүлж байгаа. За тэгээд юугаар ялтцсын ахаад 6 үзүүлэлт байгаа. За тэгээд үлдсэн нь цусны улаан эсийн үзүүлэлтүүд байж байгаа. За одоо Тушкагийн маань шинжилгээ ингээд харагдаж байна. Өө юм сагталтай хурдан уу? Тийм. За энэ харагдаж байна одоо тий. За энэ гарцсан уу? Энэ гарцсан байж байна. За шууд ингээд хөвлө гаргаад. За энийг сайн ойртой харуулчих. Тэ? За энийг харуулъя. Энэ харагдаж байна тий. Цагаас улаас ялтцс гэдэг. За энэ дифференциалаараа ингээд харагдаж байна. Цагаас улаан эс ингээд бүгд гараад ирчих. Тийм ингээд зургаараа тий. За одоо ингээд тоо үзүүлэлтээр бол уншиж гараад ирчих юм байна тийм. За тэгвэл Тушкаийнхаа цусан дээр бүгдээр дүгэлт хийн дээ одоо. За хариуг. За хэдүүлээ ийш ингээд. Оо хариу гарцсан юм уу? Хариуг энэ тий. Хариуг. Оо за окей. За хариу ингээ гараад ирсэн үү? Тий. За үнэхээр энэ Happy Veritas-ийн бол маш хурдцтайгаар уншлах байдаг гэдгээр алдартай. Тийм учраас би энэ Happy-гийн хамтарч ажиллахдаа таатай байна. Тийм ингээ сайхан уншлах сурж байна. За ингээ шинжилгээгээ харъя. За сайн уу муу юу? За цагаан эс нь улаан эс нь. За энэ одоо манай аппарат манд ямар очтой те? За энэ маань одоо пертин буюу одоо цусан дотор төмөр зөөвөрлөг одоо тэр перметийг үүсгэж байгаа тийм ээ. За энэ маань болохоор ийм онцлогтой шинжилгээ байгаа. Нэг хүнд нэг л ийм зарцуулдаг те. Нэг хүнд нэг сорт, нэг онцлогоо, нэг тест, нэг хариулт гардаг юм. Зөв. Чи их азтай байна шүү дээ. Ингээд одоо бүх юм үзүүлчихдэг. Юун азтай юм чи? Чиний оронд орж байгаа юм шиг. Азтай байна, азтай. Өглөө унсан их юм. За ингээд хүмүүс бас баталтай хүмүүс төмрийг болохоор ээлцнээс, цусны ээлцлээс нь хийж байгаа. Тийм. Плазма хэсэг буюу шингийн хэсэгт нь байгаа хэсгээс нь хийн тийм ээ. Энийг бас хүмүүсээ харуулж байх гэж найдаж байна. За тэгээ. За ингээд төмрийн маань шинжилгээ. За төмрийн шинжилгээгээ бол ингээд энэ дээр гаргаад ирчих юм байна шүү дээ. Тийм. Одоо Тушкагийнхаа нэрийг энэ дээр бичээд өгч яваас адилхан. Шууд оруулчихдаг юм уу тий? Тий. Зөв. Юм хөгжнөө гэж нэр ийм актер болсон байгаа шүү дээ. Яач товчондоо тийм үсэг тавиад авчих. Тэгээд Тушкага төмөр баг гарч ирвэл төмөр багтлан төмөр дутагдлын цус багталтай гэж онцлох юм шүү дээ. Тийм байна. За одоо ингээд шинжилгээ маань 20 минутын дараа гарна. 20 минутын дараа. 20 минут юм уу тий? За 20 минут үйл хэдүүлээ зөв хальт сууж ийдэ тийм ээ. За. За тэгээд шинжилгээнээс маань төмөр дутагдлын Авин үстэй хаяа доктор анхааргарлаа шүү. Ажил дүр яах вэ? Эрүүл мэнд чухал шүү. Ээжийн үстэй хаяа доктор ихэнч байна шүү. Эдмүнг яах вэ? Эрүүл мэнд чухал шүү. Ах ихч дүүгийн шимтэн үзлэг нэвтрүүлээ. Айлд бүтээрээ цуглаараа аяа доктор. гарсан байна. Гарсан уу? Хариу гарсан юм уу? Гарсан. Оо за. За Тушкагийн маань хариу гарсан байна. Төмөр ихтэй. Аль аль нь багталтай сэвэн дэх төмөр болон кристиний хэмжээ бол аль. За шууд хэллээ дээ харин муу мэдэг. Яа. Тийм биш. Төшөөрөө авч. Яа. За тэгээ тайлбарыг манай. Төмөр бол яалтчгүй дутагдaltaй гарч ирсэн байна. За энэ хоёрыг юу өмнө авсан тусан төмөр шинжилгээ нь төмөр хоёрынхаа шинжилгээг шууд дэлгэц рүүгээ шууд харуулчих. За тэгээ энийг өөр авчуулганд нь шууд наа чин дэлгэц рүү орчин. За энэ доош ингээ авчулчихаа. За бүгдээрээ тийш дэлгэц рүүгээ очицгаа тийм ээ. За би бүр сэтгэл санаагаар унаад. За зүгээрээ харъя. За нарийн сайн тайлбарлаад өгөөч юм чи. Энэ яг яасан ингээд. За одоо энд бол одоо яг сайн олоо ойтуулж харуулахгүй бас болохгүй бах тийм ээ. За энд одоо юу ачичээ бүр өнгө нь одоо нэг дэлгэц рүү оруулчихсан сарнцсан байж байна. Сарнцсан байж тийм ээ. За тэгэхээр энд бол одоо red blue cells буюу одоо цусны улаан эс гэж энд харагдаж байна. За энэ цусны улаан эс маань яаж нэхэ зэрэг одоо ингээд харахаар хэвийн хэмжээг нь харъя. 444 гэж байна тийм ээ. 561. 561 гэсэн юм одоо хэмжээстэл байж тээ тийм ээ. За энийг бол харуулж байна. Гэтэл Тушкагийн хариу болохоор яасан гэхээр зэрэг 306 гарсан байна шүү дээ. 3.6. Тийм ээ. 3.6. Тэгэхээр ажинхээр Тушкагийн хувьд бол нөгөө улаан эс гэдэг зүйл нь бага ба шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр ажин цус багталтай бас чиний хувьд бол явж байна гэсэн үг шүү дээ. За төмрийг одоо харахад бол хэмжээ нь хэд юм? Нормал хэмжээ нь 9-с 30.4 гэж байна уу?
Тийм байна. Тийм байна. Тэгтэл тушкагийн хариу хэд гарсан байна? 8.4. Тэгэхээр бага байна. Тийм. 8.4-өөд чиний хувьд бол төмөр жоохон цуснд чинь бага байна шүү дээ. Чүд бага юм шүү. Тэгэхээр яаж нөхөр бас эндээс чинь бод чиний улаас чинь жоохон цөөрөөд толгой тарих чи эргээд байгаад байгаа юм биш. Төмөр авч чадахгүй байгаа юм да. За. Тийм байна. Энэ перитинийг харъя. Перитиний хэмжээ 30-аас 350 гэж хахад энд хариу нь болохоор яаж нэ? 15.6 гэж шүү дээ. Чи юу вэ? Тэгэхээр яаж нэ? 30 дотроо ч хүлж чадахгүй байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ бол нөө төмрийн нөөц гэдэг зүйлний тушкаад маш бага байна. Тий. Бас нөөцлөгдөж байх нь тэр нь хүлж чадсан. Тэгэхээр энэ шалтгаан нь бол одоо олон төрлийн байгаа. Ходоодонд муу байна уу тушкагийн тийм ээ. Хоо дундаар авах төмрөө хангалттай авч чадахгүй байна уу? Эсвэл их одоо хэмжээний цус алдалт явагдсан юм уу? Үгүй мөг олон юм бол энэ давхар явагдчих жаа. За юу. ямар айхтар эрсдэл. Чи төмөр аваач. Авъя да одоо яаж авах вэ? Түрүү юм хэлсэн шүү дээ. Үхрийн бахалд авч өгдөө эмчим нь одоо. За ингээм эмч маань одоо ингээ биднэрт өнөөдөр бас цаг зав зарцуулаад ирж бас энэ тушкааг маань шинжилж өгсөнд баярлалаа. Тэгээд тэгж бүгдээрний сайхан тухтаа. Дараа нь би бүр олон өндөр авчиж жагаад нэг шинжилгээ өгнө. За тэмцлээс аялгаараа сарын дараа 2 сарын дараа тушкааг үзүүлэх тийм ээ. Тэгээд одоо Happy Veritas-ийн маань одоо ийм шинжилгээнүүд бол байнга явагдаж байгаа. Бүх төрлийн шинжилгээнүүд байгаа. Тэгэхээр цусны одоо энэ цусан дахь энэ иймэрхүү шинжилгээнүүдийг бод хийхэд ердөө ийм энгийн хурдан шуурхай хариу гардаг юм байна. Үзэгчд маань одоо Happy Veritas дээр очиж шинжилгээг өгөөрэй тийм ээ. За танд амжилттай нөгөө одоо эмчилгээ хийх тушкаа гаргаад үхрийн махаа сайн идэв үү? Тий. За хоолносоо ч гэсэн сайн. Машинтай явж байгаасаа та. Тэгж байгаа. За. тушкаа гаргаж өгөх дуртай бас энийг. Ихтэй чиг нараад идэх шиг. За тэгэхээр ерөнхийдөө бол ингээд бүгдээрээ сая үзлээлтэй цус багталтанд нэгэнтэр тушкаад ийм асуудал гарсан учраас эмчилгээг одоо бид яах хэрэгтэй болж байна тийм ээ. За эмчилгээний хувьд бол мэдээж төмрөөр баялаг хоолносыг бас сайн идэнэ. Болохгүй бол одоо яг зүгээр яг төмөр цус багталтай гэдгээр утгаар нь B12 энэ төмрийн одоо бэлтгэлийг бас нэмэлтээр уух ч юм уу ийм төмрийн бэлтгэлээ. Тий, тусгай байждаг. Тэрийг бас одоо тушкаад хэрэгжилж болно. Тэгээ би ингээ харж байхад бол ингээ төмөр тотлын чиглэлтгүй B12 подыг хүчлэлтгүй энэ цусны нэг өөдлөс гэж байна шүү дээ. Ээжис. Энэ ээжис маань одоо бас ингээ ажиллах чадвар нь буурснаар энэ одоо эсвэл маань ингээ дутагдаад байгаа шүү дээ. Тий. Эмчигээ гаргаад өгчлөө. Гаргаад өгсөн үү тийм. Тэгээ орчин үед бол яаж нэхэр зэрэг эмчилгээнд бол дэлхийн нийтээрээ одоо бас нэг өрмөц шинжлэх ухааны орчин л да энэ цус багталтай эмчилгээ. Зүгээр нэг ингээл хоол хүнс энэ витамин одоо уугаад бас яг тэдэлэн сайн үр дүнд курс эмчилгээ буюу төгс эмчилгээ болж чадахгүй байгаа юм. Тэгээ би сайн ингээд интернетээр мэдээлэл ингээ харж байгаа тийч хэрэг энэ ээж эсийг сэдээдэг уудлис гэдэг зүйл. За тэрийг одоо сэдэж өгдөг зүйл нь одоо энэ эхэс гэдэг зүйл байдаг юм байна гэж. Ердөөсөө тэгвэл шууд энэ ээж шууд нөлөөлөх юм. Тэгээ ээж эсэд шууд нөлөөлж ээж эсийг идэвхжүүлж үржүүлэх. Жээж цусыг одоо яг багталтай эсрэг тэмцдэг байхan ганц цус багталт гэдэг улаан цагаан буумыг гаднаас хоол хүнс авахаас илүүтэй үр дүнтэй гэсэн үг. Тэр бол яг угсаа яг үндсэндээ шалтгааны эсрэг бол үндсэн эмчилгээ болж байгаа. Тэрийг бол би ингээд хараад байхад олон тэм судалгаа бол гайхалтай байна л да. Дэлхийд даяар одоо бүр хүний бие бүхэд эрхтнийг л тэр ихсээс л үүсэх шалтгаалтай болж байгааг ярьж байна. Тэгээ би ихсийн талаар одоо судалгаа хийгээд үзсэн ингээд Монголд бол одоо нэг л хүн байна. Яг энэ ихс тал дээр одоо судалгаа хийсэн. Тэгээ би тэр эмчийг бол одоо урьж оруулж ирж бас одоо яг энэ ихсийн талаарх гайхамшигтай нөлөөллүүдийг бас үзэж бодож байна л да тийм ээ. Ирэх юм. Одоо энд ирэх юм. Сайн намайг харин ийшээ эмчийг гаргаж өгсөн чи үүдэнд нэг эмч. Хүлээгээс суужсэн юм. Оруулаад ирэх юм шүү. Яана би орж ирэх гэж мэдээгүй. Сүртэй ярьдгийн тий. Сайн намайг нэг. Би бас одоо ингэж холбогдоод л байж байгаа юм л да. Дөнгөс сая тантай би За танилцъя бүгдээрээ тийм ээ. За таны хэн гэдэг үлээ? Бямцогт. За бямцогт юм шүү тийм ээ. За тэгэхээр биднийг бол одоо яг одоо ая доктор ингээ баагийн тушка гэдэг юм бас мэдж байгаа тийм. Тэгэхээр бидний хувьд таныг бас хүмүүс сайн мэдэхгүй байгаа. Тэгэхээр бидний хувьд бол яг энэ эхэс гэдэг зүйлийн талаар бас их одоо судалгаа шинжилгээний юмнуудыг харж байгаа. Гэхдээ энэ бол яг бас мэрэгчсэн хүн бол одоо Монголд бол таа байна. Тэгэд энэ одоо эхэс гэдэг зүйл маань өөрөө энэ цус багталтын эмчилгээнд дэлхийн дээр ашиглаж байгаа гэж юм л та. Энийг та бидэд бас нэг тайлбарлахгүй. Би бас хүмүүс тайлбарч мэдэхгүй л байна л да. Тэгэхээр орчин үеийн ангаа ухааны хандлагаар ер нь бол аль болох биологийн гаралтай тэр тусмаа бүр хүний гаралтай зүйлийг эмчилгээнд ашиглаж орчин эмчилгээнд ашиглаж байгаа. Ашиглаад гарч байгаа үр дүн өндөр байгаад байгаа юм. Тэр дундаа илүү их төлхөө явж байгаа зүйл бол ихсийг их авч үзэж байгаа юм. За энэ санаа бол бүр эртний санаа. 20 дугаар зууны үед бол энэ санаа бүр дээр Украины эрдэмтэн Плато гэж эрдэмтний санаа гарч ирсэн. Хүний ихсийг хэрэгж эмчилгээнд хэрэглэе гэсэн. За түүнийг сүүлд болохоор Японы эрдэмтэн Хиата гэж эрдэмтэн Манжуурт сурж агаад энэ Плато эрдэмтний санааг аваад тэгээд Японд очоод X-дээр судалгаа хийгээд тэгээд одоо манай бүтээгдэхүүнийг гаргасан Лайник гэсэн тарилга. Бүр Монголд энэ байгаа юм тий. Тийм манай хол бол манай компани бол албан ёсны
дистрибьютор оруулж иж байгаа компани. Бүтээгдэхүүнийг бол 2013 оноос оруулж ирээд 2014 онд бол Монгол улсын эмийн бүртгэлд оруулсан аль байсан. Бид хоёр бол одоо өнөөдөр ингээд ая доктор сонслоо л доо. Одоо ингээд энэ ээж эсгээд одоо тэр ийм юмд ингээд нөлөөлдөг л гэж ингээд бол бид хоёр ээж эслэхэд байгаа юм л да. Ард түмэнд ойлгуулахын тулд эхэс гэдэг зүйл чинь яг яаж нөлөөлдөг юм бэ? Харин яаж нөлөөлдгийг та товчхон хэлээч. За тэгэхээр нэгэн тав хүний ээж эсгээд яриад байгаа. Энэ дэр жоохон юм нэмэрлийг зорж За байна. баал авч болно тийм ээ. Яг юм бичгээд байгаа ерөнхийдөө хэлээч. За ээж их гэж ярьдаг тийм ээ. Их эхлэл. Тэгэхээр дандаа юмны их нь болох нь шүү дээ. Одоо энэ ээжээс гэдэг нөгөө талаараас үүдлээс гэдэг хүмүүс яриад байгаа Монгол ер нь үүдлээс гэж яриад байгаа. Тэгээ үүдлэг гэдэг нь үүсэл гарал бас л эхлэв. Бас тэгэхээр энэ эсээс ерөөсө хүний бид байгаа бүх эс үүс. Тэгэхээр манай бүтээгдэхүүн дотор энэ үүдлээсийг эрчимжүүлэгч фактор хүчин зүйл гэж юм аа байгаад байгаа юм. Хүчин зүйл гэж яриад байгаа шүү дээ. Тэр хүчин зүйл маань манай эксийн тарилга найрлаганд байгаа. Тэр очоод энэнийг өдөөгөөд өгнө. Тэгэл тэндээсээ л одоо хүний бид байгаа бүх төрлийн цоошин залуу эс үүсэл тэгээд нөгөө цус багтал. Энэ улаан цагаас яцсууд бүгд чөлөөтэй үүсчих юм тийм. Манай ай доктор энд бас сая энд бол тэмдэглэсэн байна л дээ. Цус багталтанд гол суур фундамент гэж ярьдаг тийм бас тэрнийхтэй адилхан чухал зүйлүүд бол мэдээж витамин B12, B-ийн төрлийн фолиин хүчил. За мэдээж төмөр заавал байх хэрэгтэй. Төмөр маань яг тэгэхээр улаан эсийн гол тийм гол дотор байгаа найрал. 3 валентийн төмөр гэж байдаг. Энэ маань одоо жиг нь гол өрн юу гэхээр хүчтэй шиг зөөвөрлж хүчтэй шиг хэрсэд газар хурж өгдөг ийм зүйл байгаа. За тэгэхээр энэ B12 фолиин хүчил төмөр маань манай тарилганд байгаа. Бүр найдвартай байгаа. Найдвартай байж байгаа. Тэгээд байхдаа энэ дэр нэг осол ярьж одоо нэмэлт тэжээл яриад байгаа шүү дээ. Нэмэлт тэжээл гэдэг маань болохоор маа зөндөө байгаа. Тэгээд эрдэнэ тогтооцсон нэмэлтээр авахгүй болвол бид өхөн эдгээр зүйлийг өнөөдөр хэрэгэлсээр авч чадахгүй байгаа. Бүр хэрэгцээ хэмжээгээр аваад одоо чадахгүй байгаа байхгүй. Тийм учраас нэмэлтээр авах хэрэгтэй гээд нэмэлт бүтээгдэхүүн гэдээ гараад ирсэн байгаа. За тэгвэл тэр нэмэлтээр бүтээгдэхүүний хэмжээнд бол манай бүтээгдэхүүн яригдана. Тэгвэл олон байгаа. Тэр дотроо хүний экс гэдэг маань нэгдүгээр гарал үүсэл нэгтэй. Байгалийн бүтээгдэхүүн. Хүний өөрийнх нь юм. Тэгэхээр зогцох нь илүү, шингэх нь илүү, нийслэл нь илүү гэж ойлгож байна. Тэгэхээр одоо бидний хувьд бол бас ингээд товчхон яриалаа тийм ээ. Одоо яг энэ эхэс гэдэг зүйл маань ээж эстер л ерөнхийдөө үүдлэсийг сэдэж өгөөл тийм. Бүгд олон факторууд нь байснаар нөгөө олон эсвүүд маань үүсдгий байна гэдгийг л шууд механикаар олж байна. Ер нь энэ цус багталтай хүмүүс ер нь курс эмчилгээний яг яаж эмчлэх хэрэгтэй вэ? За манай бүтээгдэхүүний курс эмчилгээ бол ерөөсөө одоо эхэс гэж байна. За энд байна. Танаа авторсан юм уу тийм ээ? Энийг авторсан. Энийг сайн. Монголд бол ганцлаг гоё юм. Тий, Linex гэдэг тарилга 50 ширхтээ хайрцагтай. 2 мл-ийн ампултаа. Энэ бол нэг курс гэж тооцогдсон. Энэ нэг курсыг хийхэд бол ерөөсөө анемийн асуудал өгөөлөн гэсэн. Цус багталтай. Энэ одоо үүдлэсийн сэдэж өгснээр юм асуу. Тийм байна. Танд бол хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? Хүний нэг аваа өгөх гэсэн үг байт. За чи байжээд багш. Тэгээ бас энэ эмэгтэйчүүд дээр бас ингээд би сайн нэг мэдээлэл үзсэн чинь тэр одоо цэвэршилтийн үед ч юм уу те энэ одоо нөхөн өржөхөд ашиглаж ийн гэж яах энэ үнэн юм болоо. Үнэн. Тий. Яа тэгэхээр би сайн хальт хийсэн тийм ээ. Ерөөсөө бүх хэрэгцээтэй бодисууд яг одоо шууд эсийн үйл ажиллагаа бие махбодод хэрэгтэй тэр хэлбэр хэмжээгээр байж байгаа учраас тэр хэмжээд одоо нийлэгчгүй байгаа дутагдаад байгаа юмдыг бүгдийг өгч чинь гэсэн. Тэгээд дээр нь гол юм шин эсүүд ингээд үүсээд ирэхээр тэр хүн бүх талаасаа ирүүлчихээс цэвэршлийн асуудал гэдэг нь ойлгомжтой. Тэн дээр бол шиж тэмдгүүдийг холон шинжлэх. Тэр шинжлэл бүгд арилна. Өшөө цаашлаад эмэгтэй хүн байх гол онцлог юм гэхээр биений юм гэдэг асуудал яриад. Тэр ирж яхад эмэгтэй хүн эмэгтэйлэг гэдгээр мэдэрдэг. Эмэгтэй байн гэсэн шинж болж чаддаг байхгүй. Тэрийг эмэгтэй хүний хэрэглэл бол биений мэрэгч ирж байгаа гэж юм өндөр үлдээ үзүүлж байгаа. За баярлалаа ингээд эдэд бас үнтэй бас их үнтэй мэдээлэл. Цаашдаа яриад байвал бас яриад л нэг бас яг ер нь бол хамгийн гол зүйл нь хэлэхэд энэ ихсийн тарилга дотор бол одоо ер нь бол бүх юмний одоо анхдагчийг одоо ингээд үүсгэсэн бүхэл зүйл байдаг юм байна те. Одоо нэмэлтээр одоо бүх зүйлүүдийг өгөх юм байна. Одоо гайхамшигтай зүйл юм байна. Яг үнэ. Ярил одоо их удах нэ. Бас наадах гэж бас хэрэглэмээр л байна. Тэгээ одоо ингэж яриад байгаа штэ. Монголчууд нэр ярьдэн штэ те. Ээжээсээ дахин төрхөмсөн. Бид ээжээсээ төрөхдөө энэ ихсийнхээ буянгаар ихсийнхээ гайхамшигаар цоош нь энэ ихс ч одоо энд харагдаж штэ. Тий, энэ ихс маань шүү дээ одоо. Бид энэс хүн болгон бид хүн бүгдээрээ энэ ихсээр тэжээгдээд тэгээд цоош нь эрүүл хүн төрсөн. Тэгээд одоо энэ манай Linex найрлага маань болохоор энэс гаргаад авсан. Энэ дотор одоо бүх хэрэгтэй маань байж байгаа. Тэгээд одоо энэ судсаараа дамжаад уруугаа өгч идэг байхгүй. Энэс гаргаж авсан тарилга гэдэг маань одоо үнэхээр өндөр үржлэгээтэй залуужуулах эрүүлжүүлэх
Ийм хөргөжтэй. Тэгвэл ямар ч хэлсэн тэгвэл өнөөдөр энэ тушкатай эндээс бид нар нэг сар хэрэглүүлээд үзье л да тийм ээ. Бас үрдүнгийн харъя. Тэгээд хайсан жоохон судалсан байна. Түүнээс гадна би сая ярьсан тийм. Зөвхөн аними биш. Аними гэдэг маань бол ерөөсөө бүх өвчтний суур болчихж байгаа юм. Залууч гэсэн. Танд тушкатай өөрөө гадууч өгдөг гэсэн. Иймэрхүү бүтээгдэхүүн байгаа. За мэдээлэл товчхон бас мэдээлэл өгсөн хүрээсээ танд маш их баярлалаа. За тэгээд энэ тухтаан сайхан уулзалтай тийм ээ. Ер нь би плацента терапи буюу нэгсэн эмчилгээний одоо хүний эгсэн бэлтгэлийн талаар их судалгаа хийж бодож байгаа шүү. За баярлалаа эмч. Би таны гаргаж өгнө. За түрүү чи удаа зурж өнгөрсөн дуучлаарай. За ийм сайхан тарих. За та бүхэнд баярлалаа. За өнөөдөр явж байгаа өөрөөс ам чилтлээ юм байна. Уралцалтаа тоо орж ирж гартлаа. Яриа таслаад гитсэн юм аа. Гэхдээ би ч өөр баяа яриа таслахаг. Манай тушкаа чинь энэ байж шүү дээ. Их яриа таслаа. Ямар ч төс өөрийнхөө асуудлыг шийдчихлээ. За тушкаа амарчээс нэг гүйж аваад их хэвтэй авчлаа тийм ээ. За яг бид өнөөдөр бид төбрийн талаар дутагдлахгүй яг энэ B12 полын хүчил бүүнээс авахд ээж эсгээд олон төрлийн юмыг бид нэр ярьлаа. Тэгээ монголчууд бас тодорхой хэмжээний ойлгож мэдсэн байхаа гэж би найдаж байна тийм. Тэгээ бүр эмчилгээний цогц эмчилгээ гэж ярих юм бол бүр ясны чумагт ээж эсүүдийг үүсгэж тэр эхэс гэдэг зүйл нь бас орчин үеийн эмчилгээ болсон юм байна гэдгийг бас давхар хэлээд өнөөдрийнхөө дугаарыг ингээд энэ түрүүд өндөрлсөн дээр баха тийм ээ. За тэгээ. Цагч болох байлаа. За ингээд үзэгчтэй дараагийн дугаараар уулзлаа түр баяртай бидний нэвтрүүлгийг байнга үзэж идэг, байнга биднийг дэмжиж идэг, урам өгж идэг нийт үзэгч та бүхэндээ маш их баярлалдаг шүү. Төгсгөлд нэг зүйл хэлье. Манай Ая доктор Facebook пэйж хуудас байгаа. Тэрнгээр бид нартэй ер нь бол шууд холбогдох боломжтой. Тэр хуудсан дээр маань мэдрийн шин дугаарууд буюу яг одоо таны үзэж байгаа энэ дугаар ч гэсэндээ тун удахгүй тавигдах болно. Та телевизээр үзэж байгаа бол энэ тавигдана. Мөн бүх өмнөх дугаарууд бүгд багтаж байгаа. За манай тэргээр уулзъя. Холбогдлолтой бас санал хүсэлтээ бас Ая доктор пэйж хуудсан дээр маань тавиарэ тий боломжтой. За ингээд дараагийн дугаар уулзъя. Та бүхэнд эрүүл сайн сайхныг хүсье. Баяртай. Баярлалаа шүү дээ. Үздэг ая доктор анхааргарлаа шүү. Ажил дүр яах вэ? Эрүүл мэнд чухал шүү. Ээжийн үздэг ая доктор ихэж байна шүү. Эд мөнгө яах вэ? Эрүүл мэнд чухал шүү.